За ингээд өнөөдөр хилчүүдийн ихэнх нийтлэлийг танилцуулна хэмээ Монгол банкны мөнгөний урлагийн газрын дарга Захирал Баяртаг эндэрт үрийн за ихтгэлийн сэдв эдийн засгийн төлөв үргэлж хугацаа 40 минут. Засаа мэдсэн хэлцүүлэлт хүлцээ гэсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд Монгол нэгдүүлэгч, дэд нэгдүүлэгч, төрийн нэгдүүлэгч, багс өгөөс салбарын төлөөлөгчсөн та бүхэнд өглөө нэмэргээ. За өнөөдрийн хэлцүүлгийн сэдв бол эдийн засгийн төлөв мөнгөний бодлогын үндсэн чиглэл 2021 гэсэн танилцуулгыг та бүхэнд хийе. За эдийн засгийн төрөлх мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэлийг эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдал цаашд үүсэх хандлага утсч болох эрсдэл тодорхой ус байдал Монгол улсын өмнө тулгамж байгаа асуудлуудыг харгалзан үзэж тодорхойлж боловсруулж улсын хурлд өргөн барьлаа. За тэгээд энэ хүрээнд бол улсын хурлын тогтоолын төслөөр Монгол банк болон санхүүгийн зохицуулахаар засгийн газрын түвшинд хамтран хэрэгжүүлэх үйл ажиллагаа түүний зорилтууд за Монгол банк дангаараа хэрэгжүүлэх үйл ажиллагааны зорилтуудыг тусгаж за эдийн засгийн тоц судалгаа саарч хэсгээс гарах асуудал шийдэгдэх хэдий боловч цаашдаа 2023 оны харилцан үйлдвэрийг дахин хийх юм бэлтгэл ажлыг хангах энэ хөтөлбөрийн үрээнд хийгдэж байгаа ажлуудыг болон эрчимжүүлэх юм зүйл болсон шаардлага бол бий. Энэ үрээнд бол энэ гурван том зохицуулагч байгууллага бол хамтран ажиллана. За мөн түншлэн хоёр дахь зорилтын хүрээнд бол санхүүгийн хэрэглэгчийн ярилцлыг хангалах их зүү орчныг сайжруулж санхүүгийн маргааныг олон улсын шийдэл туршлагад үндэслэн богино хурдан шуухай шийдвэрлэх ийм тогтолцоог бүрдүүлэхэд бол анхаарч ажиллахаар тусгасан. За 3 дахь зорилтын хүрээнд бол санхүүгийн гэрээ хэрэгжилт оролцох шалуудын үүрэг хариуцлагыг нэмэгдүүлж тэдгээрийн хооронд үүссэн маргааны шүүхэс богино хугацаанд бүрдүүлэх шийдвэрлэх барьцаалагчийн шаардлага хэрхийг хангуулах шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагаанд төлбөр авахчийн ашиг нь хамгаалагч чиглэлээр хөүлэх зүү орчныг сайжруулах боловсруу болгохын чиглэлээр Монгол Улсын Засгийн Газар санхүүгийн зохицуулахаар Монгол банк ялангуяа хууль зүйн дотоод хэргийн амьтаа бол хамтран ажиллах их хурл тодорхой хуулийн зүйлүүдийг өргөн барих ийм ажлууд зохион байгуулалтаар байгаа. Энэ үр дүнд бол санхүүгийн зөвчлөлт гүнзгийрэх чимэргүй зээл чимэргүй активийн ард одоо төгжилтсэн байгаа хөрөнгүүдийг бол чиглүүлэх ингэснээр санхүүгийн эргэлзээний нэмэгдэх зээл санхүүжлийн нийлүүлэлт нэмэгдэх ийм боломж болж байгаа гэж үзэж байгаа. За дөрөвдүгээр зорилтын хүрээнд банкны салбарын актив хөрөнгийг ангижи эрсдлийн сан байгуул зарцуулах их хэмжээний зохицуулалтыг олон улсын шийдэл туршлага зөвлөмж Монгол Улсын банкны салбарын онцлог тодорхойлон боловсруу болгож үе шаттайгаар бол мөрдүүлнэ гэсэн зорилтыг бол тодорхойлсон. За энэ бол актив ангиллийн асуудал бол төв банкны ерөнхийлөгч сангийн сайдын хамтарсан шийдвэрээр бол хэрэгжүүлж учраас энд олжж байгаа. За ер нь бол өнөөдөр ковидын орчинд үүсэж байгаа энэ нөхцөл байдал бол бид нар бол төр зүрийн учраас цаашдаа энэ банкны салбарыг хөгжүүлэх үйл ажиллагаа бол тасралтгүй үргэлжлэнэ гэсэн агуулгаар бол хандж байгаа. За энэний хүрээнд эргээд банк санхүүгийн системийн эрсдэл ах чадварыг нэмэгдүүлэх хямралын энэ шуурханд бол харьцангуй тогтвортой байж чадах энэ үе санхүүгийн зөвчлөлт харьцангуй төв одоо тууштай хямдруулттойгоор гүнзгийрлэлтэйгээр хийж чаддаг байхын банкны хөгжлийн хөтөлбөрийг бол дунд хугацаанд хэрэгжүүлэхээр ингэж ажиллаж байгаа. За энэний одоо 2021 онд хэрэгжүүлэх ажлуудыг бол энэ жилийн үндсэн чиглэлийн ажлын төлөв нь бол тусгаж өгч ажиллахаар байна. Эцсийн бол Монгол Улсын банкны салбар бол олон улсын сэтгэл сайн туршлагыг бол нэвтрүүлсэн ийм хүчрэхийг эрсдэл ах чадвартай банк санхүүгийн систем болж өгшнө гэж хэлж байна. За тавд нь бол банк санхүүгийн үйлчлэлийн цахим шийдвэрлэлийг бол хэрэгжүүлнэ. За энэ бол хэдийгээр өнөөдөр тодорхой хэмжээний хөрөнгө санхүү шаардах боловч за ирээдүйдээ дунд хугацаанд бол зардал хөлтэй хэмсэн санхүүгийн үйлчлэлийн хамрагдах хугацааг богиносгосон ийм арга хэмжээ болно гэж үзэж байгаа. Энэ бол дэлхийн нийтээр өнөөдөр явж байгаа хандлагатай бол нийцтэй. Ялангуяа аж ахуйн нэгжүүдийн төвшөнд энэ ковидын үед гарч байгаа том одоо өөрчлөлт бол дэлхийн одоо том аж ахуйн нэгжүүдийн CEO-ны өгч байгаа судалгаагаар бол нэг том өөрчлөлт хийж байгаа нь бол энэ нийлүүлэлтийн сүлжээн дээр одоо харилцагчийн сүлжээн дээр цахим шийдвэрлүүдийг бол маш ихээр хийсэн байна гэдэг дүгнэлт байгаа. За нөгөө талаасаа одоо хим оюуханы энэ
давуудлыг бол компанидаа их нэвтрүүлж байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр зэрэг одоо цаашдын том энэ дэлхийн нийтэд харьцаж байгаа, олон улстай харьцаж байгаа өөрчлөлт бол энэ чиглэл рүү явах учраас Монгол улс бас энэ сутарч болохгүй ингэж харилцаа болох гэх юм боломж үүсэх юм байна. За 6-ад нь бол олон улсын сайн туршлагад үндэслэн орон сууцны ипотекийн зэргийн санхүүжилтийн тогтолцоог бүрдүүлэх энэ зорилтыг бол энэ жил мөн хээрийн бол энд орж ирсэн. За 7-ад нь болохоор зэрэг улсын хурлын 2020 оны 21-р тогтоолоор батлагдсан зээлийн хүү бууруулах стратегийг одоо хэрэгжүүлэх юм гэж ажиллахаар энд бол 3 байгууллагын дунд бол тодорхойлсон. За мөнгөний бодлогын хүрээнд Монгол банкар дангаар хэрэгжүүлэх энэ зорилгыг тодорхойлохдоо Монгол банкны ерөнхийлөгчид үйлдсэн инфляцийн хувьд бол инфляцийг онцлох энэ макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангахын бодлогын зорилтын хувьд бол дараагийн шин шатр бол гарч байгаа. Өөрөөр хэлбэл инфляцийг тодорхой хөлтөө тэгтэр хилэнцлийн тодорхой түвшинд хязгаарласан байдлаар мөнгөний бодлого хэрэгжнээ ингэж мөнгөний бодлого хариулт үзүүлнэ гэж тодорхойлж байна. За 1-2 залтын хувьд бол макро зохистой бодлогын хүрээнд ялангуяа амжилтын одоо энэ үсэд байгаа нөхцөл байдлаа ойлгуулад санхүүгийн зах зээл дээр зээлийн тасалбар үүсэх, зээлийн нийлүүлэлт хомсдол үүсэх нөхцөл байдлыг цаашаа удаан үргэлжлэх эрсдэлтэй байгаа бол макро зохистой бодлогын хүрээнд энийг сэргээх юм мотивацчлах юм бодлогын арга хэмжээнд бол гарах юм төлөвтэй байгаа. За 3-дугаарт нь болохоор төв банк өөрийнхөө бодлого шийдвэрийг олон нийтэд илүү их тод нээлттэй үндэслэлээр тайлбарлах хүрснээр олон нийт бизнес эрхлэгчид санхүүгийн байгууллагын хүлээлтийг удирдахын зорилготой хүрнэ. Энэ 3 тулгуурлагаар өнгийн бодлого бол хэрэгжнэ гэж тодорхойлж байна. За 2-дугаарт нь санхүүгийн салбарын тогтолтой байдлын хүрээнд 1-дүгээрт нь санхүүгийн хөшөлтсөн арга хэрэгслийг ашиглан банкны салбарт өчрч болохгүй сөрөг нөлөө бууруулж банкны эрсдэлт чадварыг бол хадгална гэж байна. За энэ нэгээд 3 байгууллагын өнгийн тодорхойлогдсон зорилготой бас үйлдэлтэй нөгөө талаас нь энэний цаана юу гэж байгааг хэлж байгаа. Ялангуяа дээр 2-дугаар зорилготой энэ 3 зорилтын хүрээнд бол эргээд өнөөдөр авчиж гэж үзэж байгаа арга хэмжээнээс эдийн засгийн сэргэлттэй уялдуулаад хэрхэн яаж гарах вэ? Одоо сөрөг нөлөө багтаагаар яаж гарах вэ гэдэг бол их том сорилт болж гарч ирж байгаа. Тэгэхээр энийг бол энэ 21 онд бол хэрэгжүүлнэ. Нөгөө талаас баасны хүрээнд тавигддаг одоо өмнө 19-18 онд хэрэгжүүлэхээр зорж исэн одоогоор судруулсан байгаа тэр зүйлийг дунд хугацаанда яаж ингэж буцаж дуудаж оруулж ирж нэвтрүүлэх вэ гэсэн энэ жиглийн арга хэмжээнд бол хэрэгжихээр журам зохицуулалтууд бол хийгдэхээр ийм зорилгыг тодорхойлсон байна. За нөгөө талаа санхүүгийн захын дэд үүсгийг хөгжүүлэх хүрээнд за үндсэн төлбөрийн системийн хэцүү орчныг сайжруулах замаар шинэ технологи зөвлөсөн санхүүгийн үйлчлэгийг дэмжиж хяналтын чиглэлийг хэрэгжүүлнэ гэж байна. Энэ цаана бол нэг талаасаа энэ фитекийн асуудлыг, төлбөр тооцооны шинжилгээ асуудлыг зохицуулагч байгуулгын зүгээс дэмжих нэг зорилт ярьж байгаа. Нөгөө талаа энэ зохицуулах асуудал нь бас ярьж байгаа. Энэ цаана юу ярьж байгаа нөхөр цахим шинжилгээтэй холбоотойгоор мэдээлэл нууцтай аюулгүй байдал, хэрэглэгчийн мэдээллийн одоо халдшгүй байдал энэ бүх зүйлүүд бол хамгаалагдах ёстой. За нөгөө талаа бол энэ 3-2 дахь зорилтын хүрээнд бол төв банк өөрөө бас юм мэдээллийн энэ дотоод сайн системийг бол нэвтрүүлэх юм шаардлага бол байгаа. Бодлого үйл ажиллагаа мэдээллийг өсгөл өөрөө илүү тасралтгүй шуурхаа явдаг багсан. За 3-т нь болохоор зэрэг санхүү өртөмжийг сайжруулах, санхүүгийн хэрэгжүүлэх яг шиг хамгаалахад дэмжлэг үзүүлэх зорилгоор иргэд бичил жижиг дунд үйлдвэрлэлийн хэрэгжлийн санхүүгийн суурь мэдлэгийг дэвшүүлнэ гэсэн энэ одоо сүүлийн 2-3 жил яригдж байгаа асуудал бол тасралтгүй хийгдэн ийм шаардлагач бас байгаа. Санхүүгийн эдийн засгийн ерөнхий суурь мэдлэг муу байгаас болж зээлдэгч, зээлдүүлэгч хоёрын хоорондох харилцаа тэгш ус байх, зээлдэгч талаас өөрөө бас эрсдэлд орох ийм асуудал байгаад байгаа учраас энэ бол сайжруулах шаардлагатай байна гэж үзсэн. За ингээд энэ зорилтуудыг тодорхойлохдоо эдийн засгийн ямар хөдөл байдлыг Монгол банк харж байгаа вэ гэдгийг бол та бүхэн танилцуулъя. За тэгэхээр зэрэг одоо энэ санал асуулгын үр дүнг та бүхэнд харуулж байна. Энэ ямар санал асуулга явуулсан бэ гэхээр зэрэг ер нь инфляцийн талаарх хүлээлт ямар хөө байна вэ гэсэн ийм асуултанд одоо жишээлх юм бол 4-6% хэрэгжлийн инфляц байна гэж нийт энд байгаа хүмүүсийн оролцогчдын 30%. За 6-8% гэдэг 30%. Тэгэхээр зэрэг 4-8% зорилт одоо төвшөнд бол нийт оролцогчдын 60% нь бол байна. За 8% дэш гэж байгаа нь бол ерөнхийдөө нэг 20% байх нэ гэсэн юм хандлага гэж байна. За бидний хүлээлттэй бол харьцангуй нийцтэй байна зүйл харагдаж байна. За инфляц нөлөөлөх хүчин зүйлс юу гэдэг нь хамгийн том за эдийн засгийн сэргэлт инфляцийн сэргэмэ гэж байна. За төрийн валютаар харьцахаш
бас инфляц нөлөөлнө, мөний нөлөөлт зээлийн өсөлт эргээд нөлөөлнө, гадаад орчны сэргийлт нөлөөлнө гэдэг. За төсвийн төлөлт бол 12%, нийлүүлэлтийн шинж чанартай хүчин зүйлс. За тэгэхээр зэрэг эндээс одоо та бүхэнд одоо талхалаа илэрхийлье. Ягаад гэхээр зэрэг нийлүүлэлтийн шинж чанартай энэ хүчин зүйлсийг бол хэрцэнгүй баг байна гэж бол та бүхэн хэлж байгаа. Бид нэр бас татаа санаж байгаа. Ягаад гэхээр зэрэг энэ нийлүүлэлтийн хүчин зүйлс их сололтой нөлөөтэй байх юм бол төв банкны мөнгөний бодлого өөрөө инфляцийн зэрэгтэй бол маш төвөгтэй. Тэгэхээр зэрэг за бид нар юу шалж байгаа төв банкны төсөөлөөр эх оны 4-р үеэрхийн байдлаар сүүлийн 3 сарын дундаж инфляцийн 30%-ийг цэгийн үнэлгээгээр бид нар 5.7% гэж харж байгаа. За 22 оны төсөл рүү бол энэ 6% өнөөдрийн бодлогын төлөв байдал, өнөөдрийн эдийн засгийн бидний төсөөлж байгаа сэргэлт, өнөөдрийн харж байгаа валютын ханш, өнөөдрийн харж байгаа зээлийн нийлүүлэлт ингээд үргэлжлээд явхад өнөөдрийн харж байгаа гадаад орчны сэргэлт цааш явхад бол энэ 6% бол давхааргүй байхаар ийм одоо төсөлтөө байгаа. За энэ нөрөө иргэд бас нөгөө талдаа мөнгөний бодлол дээр орон зай үүсэх нэ. Ялангуяа энэ цаана бол бидний төсвийн одоо энэ жилийн иргэжлийн төсөв 5% орчим ялагдлаа. Тэрний дараагийн 3-4, 22 оны 2-3 гэсэн ийм тооцоолыг бол авч үзсэн байна. За өнөөдрийн үүсцэн байгаа энэ 2.1% ийм инфляц 2% инфляц бол ондуус бол хадгалагдана. За тэгээд иргэд иргэжлэг бол сэрэг ийм үйлчлэлтэй байна. За инфляц гэвэл сүүлийн үед одоо ямар хүчин зүйл инфляцийг тодорхойлж гинөө тодорхойлохоор байна уу гэхээр за одоогийн өнөөдрийн энэ 20 оны туршид инфляцийг бууруулж байгаа хамгийн том хүчин зүйл бол гадаад хүчин зүйл өөрөө байна. За та бүхний харж байгаа ч 2018 оны одоо сүүлээс үнийн бодлого өөрөө харьцангуй тийм инфляцийн орон зайг харж зөвлөлийн төлөв байдал руу шилжсэнийг эндээс бас харж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бодлогын хувь бол өөрөө инфляцийг илүү тийм хүчтэй бууруулах гэхээсээ илүүдгээр эдийн засгийн тэлэлт рүү анхаарсан гэдэг нь бол энэ зургийн дээрээс бас харагдаж байгаа. За нөгөө талдаа бас нийлүүлэлтийн хүчин зүйлийн нөлөө бол бас байх тийм нөлөөлөл байна. За ханшийн төлөв байдлыг харах юм бол бидний тооцоолоор ханш төлөвийн инфляцийг хөрөгдөхөөргүй ийм тооцоололттой байна. За энэ дараа ханшийн график дээрээс бас харагдах байна. За эдийн засгийн төлөв байдал ямар байгаа вэ гэдгийг эндээс харах юм бол за бид бүхэн мэдж байгаа эдийн засаг 9.7% хашгад уулуурхаан салбар нийтдээ 6% нь бол одоо 60% нь бол бүрдүүлсэн байгаа. За нөгөө талаа тээвэр худалдааны салбар бас 30% сулраад энэ нь өөрө 1.5-аас 1.8 ингээд нийлбэр дүнээр энэ 3 салбар гэхэд 9.7% хэвшлиг дангаараа бол тайлбарлацсан. За бусад салбаруудыг авч үзэх юм бол бас харьцангуй сэргэх юм болцоо нь бол хадгалагдаж үлдэж байгаа байдал нь бол энэ график дээрээс та бүхэн харж байгаа. За уулуурхаан салбар дээр үүссэн нөхцөл байдал бас харьцангуй сэргэх юм төлөв байдал болсныг эндээс та бүхэн дараагийн слайдын дээрээс харна. За нийтдээ ихний 5 сарын байдлаар 30% өсчихсэн юм уулуурхаан салбар өөрөөр хэлгээд 5.4 болж буурсан байна. За энэ нөлөөлсөн хэд хэдэн хүчин зүйлийн харамсалтай нь одоо энэ өнөөдрийн хүмүүсэд байгаа хүнд нөхцөл байдал бол ойдлоо дээр байгаа ойдлоо олборлох өөрөө бас их тийм агуулмж багтаа хэсэг рүүгээ шилжсэн бас их одоо экспортын болох дээр сөрөмлөө үзүүлж байгаа. За энэ бол өнгөрсөн оны сүүлийн хагасаас бол хэлсэн. За ингээд 20 оны сүүлийн хагасаас бас ингээд гайгүй төлбөрөөр бас шилжиж байгаа. За нөгөө талдаа энэ жилийн хувьд нүүрс газрын тосны энэ тээвэрлэлтэй холбоотойгоор бол их том сөрөмлөө ихний 5-6 сарын үргэлжилж байгаа. Одоо эргээд гайгүй төлөв байдал руу шилжиж байна. За бидний энэ хүлээж байгаа сэргэлттэй энэ оны сүүлийн хагас руу сэргэнэ гэсэн хүлээлт бол хэрцэнгүй нийцтэй явж байгаа. За та бүхний одоо өгсөн санал одоо хүлээлтээр бол эдийн засгийн өсөлтийг 6-8% гэж бол 16% нь за 2-4, 4-6 гэж тусгүйдээ 20% гэхээр нийтдээ нэг 2-6% орчим 40% нь бол хүлээж байгаа гэсэн. За нэг 28% нь бол хэрцэнгүй дарамхан 0-28 гэж өгсөн байна. За сэргэлтийн хугацааг юу гэж харж байна вэ гэсэн асуултанд та бүхэн одоо энд оролцож байгаа хүмүүсийн ирэх 6 сарын дотор нийтдээ бол 23% нь улс ихнэ. 9 сарын дотор за нийтдээ нэг 50 орчим хувь нь одоо хөрөнгөлдсөн дүнгээрээ. За тэгээд 21 оны сүүлийн хагас улс сэргэлтийн оноо гэдэг нь бол баг ингээд үзэх юм бол 100. Тэгэхээр 21 оны сэргэлтийг бол та бүхэн бас их өөдрийг харж байгаа юм зөв. Магадгүй төв банкны харж байгаа бас жоохон одоо готрон талтай байх шиг байна. За сүүлд одоо McKinsey-ийн хийсэн судалгаагаар нийтдээ нэг 5-600 орчим дэлхийн компаниудын гүйцэтгэх захирлуудын судалгаа хийсэн нэлээ. Тэн дээр нийтдээ 6 сарын дотор
сэргийлт явагдана гэж бол нийт судалгаанд орсон гүйцэтгэх захирлуудын 50 орчим хүн бол хариулсан байна. Тэгэхээр зэрэг энэ өөрөө ямар үр дүн бэ гэхээр зэрэг сүүлийн одоо энэ ковид хэснээс хойших нөхцөл байдлын үед хамгийн одоо өөдрөг ийм үр дүн бол хариулж байгаа гэж дүгнсэн байлээ. За тэгээд сэргийлтэнд нөлөөлөх хүчин зүйлсийг одоо энэ та бүхний өгсөн энэ хариултаас харах юм бол экспортын үн хэмжээний нөлөөлөх гадаадын шууд хөрөнгө оруулалт. За дээрэс нь төсвийн бодлоор болон өрхийн хэрэглээг дэмжих юм бол бас их эерэг үрдэнтэй байх нэ гэж бол та бүхэн хариулсан байна. За энэ бол нийтдээ 50% нь бол бүрдүүлж байна. За хэдийгээр тодорхой ус байдал байна сайн мэдэхгүй юм гэж бол 10% хэрсэн байгаа бол COVID-19-ийн эсрэг үрдэнтэй эмчилгээ вакцин хийж байгаас их хамаарна гэж 10% хэрсэн. За энэ бол бас бидний бас харж байгаа хандлага бол мөн хэдийгээр одоо энэ COVID-ийн одоо COVID-тэй холбоотойгоор өөдрөг нөхцөл байдал эхэлж байгаа хүлээлт эхэлж байгаа боловч бас суур одоо хямдлын шалтгаан бол ийм хэвээр бол байсан байна. За эдийн засгийн өсөлтийг бол бид нар эргэжлийн хувьд бол 8-9 хувьтай гэж бодож харж байгаа. За одоо энэ жилийн хувьд бол сүүлийн хагас руу сэргэлт бол ирэхдээ дөрөв шигчээр ялангуяа 3-р үеийн өсөлтийг бид нар нэмэх нэг. За 4-р үеийн өсөлтийг бол 5% гэж хараад нийт дүнгээрээ хас 2.6% гэж бол харж байгаа. За эдийн засгийн өсөлтөнд гол нь юу нөлөөлөхөр байна гэхээр зэрэг за нэгдүгээр нь бол эдийн засгийн хөнгөлөлт болон сэргэлтийн хүчин зүйлсийг харъя. За ингээд бол уналтанд гадаад болон дотоод эрэлтийн нөхцөл байдал бол уналтыг маш хүчтэй тайлбарлаж байна. За дотоод эрэлтийн сүрэн нөлөө нь ихний хагасаар ерөнхийдөө дуусгар болох юм төлөв байдал харагдж байгаа бол гадаад эрэлтийнх нь нөхцөл байдал бол он дуус үргэлжлэх. Гэхдээ бол сүүлийн хагас руу бол энэ сүрэн нөлөө нь бол хайцсангүй гайгүй болохоор ийм зүйл харагдж байна. За төсвийн эрэг нөлөө бол өөрөө 2021 оны нэгдүгээр улирал хүртэл бол үргэлжлээд хоёрдугаар улиралаас бол нөгөө өргөн байсан төсвийн тавар аваад үзэх юм бол төсөв тогтворжуулах энэ тохируулгын арга хэмжээ бол эхлэх учраас эдийн засгийн өсөлтөн дээр бол энэ тохируулгын хүч ихээр ийм нөхцөл хандж байна. За мөн санхүүгийн зээлийн үзүүлэлтүүдийг авч үзэх юм бол одоо бол мөнгөний нэгдлийн төвшин бол 5.8% бол 7 сарын байдлаар бол буурсан байна. За энэ бол оны төсөл рүү нэг 7-8% эргээд гарах болов уу гэж хүлээж байна. За 21 оны хувьд бол 18-19% болж ингэж нэмэгдэх юм төсөлтэй байна. За энэний цаана гол нөлөө үзүүлж байгаа одоо ялангуяа энэ бууралтын сүрэн нөлөө үзүүлсэн зүйл нь нэг талаас нь бол зээлийн өсөл. За нөгөө талаас нь энэ жилийн ялангуяа оны ихний 6-7 сарын үед ихний 6-7 сарын үед ажиглагдж байгаа төлбөрийн хэсгийн хэлбэрийг тэрний гадаад зүйл актив дээр орж ирж байгаа нөлөөлөл орж ирж байгаа. За зээлийн өсөлтийн төлөв байдлыг харах юм бол та бүхэн харах юм бол одоо 7 сарын байдлаар бол тэр орчин үеэр бол үргэлжлэрсэн байж байгаа. За бид нэр зээлийн өсөлтийг эрхчлийн хувьд бол нэг 10-12% өсөлттэй гэж харж байгаа. За 10-аас яг нь 10-15% зээлийн өсөлт эрхчлийн хувьд бол инфляцийн зорилт, эдийн засгийн өсөл, ханш хэмжээ чинь энэ зүйлүүд дээр бол тийм сүрэн нөлөө бол байхгүй. Ер нь бол тийм зогстой өсөлтийн төлөв байна гэж бол харж байгаа. Тэгэхээр зэрэг тийм орон зай бол байна. За нөгөө талаас харахаар зэрэг зээлийн өсөлт өөрөө хаа явж гинүү гэхээр зэрэг за хэрэглээний зээл бизнесийн зээлийн өсөлт бол аль алинд урж. За нөгөө талаа энэ одоо баруун гартлын график дээрээ сарах юм бол энэ зээл болон их усрын доллардчлалын төв шиг гарч байгаа. За их усрын доллардчлалын төв шиг бол нэг 32% бол 7 сарын сар өсөлт бол нэмэгдсэн. За сүүлийн сард бол хайцангуу тогтворчих. За ялангуяа 8 сарын тоогоор бол 30%-аас доош ирээд буурах. Нэгсэн до их усрын доллар 50 байсан хүмүүс бол эргээд буцах юм хандлага бол харагдчихэ. За нөгөө талдаа зээлийн доллардчлал бол хайцангуу бага одоо 10%-аас доош бол орж ирж байгаа. За энэ нь бол эргээд бас нэг талаас санхүүгийн банкны салбар дээр авч үзэх юм бол зээл чанаргуутах магадлал бол хайцангуу ханшаас хамаарсан байдал бол багасч байгаа. А нөгөө талдаа энэ их уср энэ долларч зээлийн долларч хоёрын хооронд бол банкн дээр бас зардлын дарамт бол үүсэх юм нөхцөл байдал бол байгаа нэг санхүүгийн доктортой байлын тайлан дээр Монгол Банкас нэлээд тодорхой дурдсан байна. За нөгөө талдаа зээл бас буурах эрсдэл зээлийн нэг томилох эрсдэл юунаас харагдаж байгаа нөхөр зэрэг энэ зээл их усрын хайцаанаас бол та бүхэн харж байна. За ялангуяа энэ хайцаа бол ялангуяа 17 оны үед бол 1.3 15-16 оны үед бол их өндөр түвшинд байж байгаа гэж тасарч буурах.
ер нь бол 19 оны байдлаар бол Монгол банкны харж байгаа их тийм зөвсөлт төвшөнд ирлээ гэж бол харж ирсэн. За нэг орчмын үед ялангуяа 106, 107 орчмын. А өнөөдрийн байдал бол харин жоохон санаа зовох төвшөнд бол орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл бол их усрээсээ гарч байгаа зэйл нь бол доош орж эхэлж байна гэж үзэж байна. Нэгсэндээ банкуд маань их боломжтой байна. Зах зээл дээр тодорхой ус байдал бол бас их байна гэсэн ийм зүйл бол харагдаж байна. Тэгэхээр за дараа нь төсвийн бодлогын төлөв байдлыг харах юм бол төсөв бол энэ оны хувьд 4.7 нийт тэнцлийн хувьд бол алдагдaltaа энэ 12.5% алдагдсан. Дотоодын нийтлэлтэнд нийцэх хувьд ийм алдагдлаа гарахаар хүлээлттэй байна. За энэ санхүүжилтийн хөөсөр хаанаас явж ийнү гэхээр нэгдүгээр шинжилгээ бол өмнөх жилүүд хоригдлуулсан төсвийн нөөц хөрөнгө бол төв банкны төрийн сангийн нэгдсэн талснаас өндөр нэг ихний хамт дөрөв бол энэ санхүүжилт жаа. Нөгөө талаас нь шинжилгээ хувьд олон улсын санхүүгийн байгууллагууд донороодын гаднаас авч байгаа урт хугацаатай хөнгөлөлтөө одоо 20-30 жилийн зээлүүд дээрээс нь 0-2% хүртэл хямд их үсрэл энэ одоо долларын зээлэр бол энэ төсвийн хэлтгийг бол санхүүжүүлж байгаа. За гэхдээ энэний цаана бол бас нэг их найд орчин төрний бол тийм их үсрэл бол төсвийн хэлтгийг санхүүжүүлэхэд дутагдах юм төлөвтэй байгаа. За энэ эргээд дотоодын зах зээл дээр засгийн газрын бонд гарч ийнийг бол нөхөх юм төлөв байна гэж харж байгаа. За таата нэг зүйл бол энэ шиг өргөн барьсан төсөв бол төсвийн өрөөний мэдээллийн яг тооны дагуу өргөн баригдсан. За бидний тооцоолт бол нийцтэй хөрөлтөн бол эрхчлийн алдагдал бол 5.1 хувьтай дотоодын нийтийн үнэлэх хуваарь байхаар. За тэрний дараагаас 3-4, 2-3 байна тасралтгүй буураад явж байна. Тэгэхээр энэ шиг хувь төсөв өөрөө ингэж 9.2 нэгжгүй одоо импульсээр өөрөө ингэж сулрж байгаа болох эрхчил рүү эргээд нэг 6-7 нэгжгүй төсвийн тохирол бол хийгдчихэж байна. Тэгэхээр энэ жилийн энэ мөний бодлын яг судруулж байгаа, зөөлрүүлж байгаа энэ үйл явц яг энэ одоо нэг талаас нь бол 20 оны үед бол тавцж байгаа юм шиг ирнэ. Ирэх 20 одоо 1 оны харах юм бол хойлоо яг зөрж таарч байгаа. Өөрөөр хэлбэл төсөв өөрөө чангарч байгаа. Энэ тохирох нь хийгдэж байгаа жилдээ төв банкны мөний бодлын яг хугацааны хавтарлаар харах юм бол ирэх жилдэр бол дэмжлэг нь орж ирэхээр ийм бодлын хөсөл бол явж байгаа. За энэ жилийн хэдийгээр хойлоо одоо сулрж байгаа энэ эдийн засгийн өнөөгийн төлөв байдлаа харьцуулахад бол сулрж байгаа ч магадгүй яг өнөөгийн нөхцөл байдлаар зүгээр ингээд хугацааны хоцрогдсон нөлөөлөлгүйгээр харах юм бол бас тийм тогтолтой юм шиг тийм дүр зураг бол харагдаж байгаа. За тэгэхээр дунд хугацааны нөхцөлийг болох юм бол харьцангуй нийцтэй. За төлбөрийн тэнцлийн асуудал ямар байгаа вэ? За 20 он бол хамгийн хүнд жил болж байгаа. За энэ дээр хэд хэдэн хүчин зүйл нөлөөлж байгаа. За төмрийн өдөр за дээрээс нь нүүрсний экспортын орлого бол оны эхний 6 сарын байдлаар бол ингээд том тасарсан. За 7-8 сард бол нүүрсний экспорт эргээс сэргэсэн. 8 сарын тоог та бүхэн харах юм бол 4 сая тонн нүүрс гаргасан өөрөө бас мөнгө өрөнгөө өсгөл дээр ирэн л үзүүлж байгаа. Тэгээд жилийн дүнгээрээ ингээд харахаар нийтдээ нэг 500-аас 600 сая долларын хэлбэртэй байхаар гадаад төлөвийн нөөцийн хүрэлцээ энэ оны төвшөлт бол хэдийгээр 3.56 тэрбум долларт руу бууж ирж байгаа боловч импортын хэрэгцээг хангах түвшнэр бол нэг 8-40 сарын хэрэгцээг хангахын түвшиндээ байхаар за усал тэнцлийн алдагдал бол энэ шиг бидний хүлээж байгаагаар иргэжлийн хувьд ч гэсэн нэг дотоодын нэг төгтөний 11% өрчлөлттэй бол байхаар энэ харагдаж байгаа. Тэгэхээр энэ бас та бүхэнд хашин дээр ирж байгаа хамгийн талаар мэдээлэл ялангуяа мөнгө урсгал, мөнгө өрөнгөө валютын урсгалаас ирж байгаа дарамттан дээр бол мэдээлэл өгч байгаа. Энэ бол бас 18-19 оны төр том алдагдлын түвшнээс бол нэг буурсан юм зүйлтэй. 11% лөө бас энэ 2 оны тоонд хадгалагдаж байгаа нэг шалтгаан бол бас одоо энэ хэдийгээр энэ ковидын үе валютын нөөцийн урсгал татарсан байгаа ч гэсэн хөрөнгө оруулалтын урсгалууд бол явж байгаа төмөр замын бүтээн байгуулалттай холбоотой, оюутан бүтээн байгуулалттай холбоотойгоор энэ импорт эрхлүүд бол явж байгаа. За импортыг дотор нь хэрвээ задлаад харах юм бол ерөнхийдөө бүх одоо агрегатар бол буурсан тохируулах нь бол хийгдэж байгаа ийм дүр зураг бол харагдаж байгаа. За гадаад эдийн засгийн орчинд бид нар ямар төсөөлөлийг ашиглаж энэ төлбөрийн тэнцлийн төсөөлөлийг хийсэн бэ гэхээр за сэргэлтийг бол 21 он лөө за энд бол 6 сар 9 сар хоёрын төсөөлийн өөрчлөлтийг энд бол харуулсан бэ. За хятад эдийн засгийн өсөлтийг бол бид нар хэвээр нь хадгалсан. За 21 оныхыг баг зэрэг нэмэгдүүлэхээр за магадгүй 8% зарим байгууллагатай харьцуулсан бол жоохон хятад эдийн засгийн өсөлтийг өндөрөөр харуулсан гэж магадгүй 7-8 гэсэн төсөөлөлүүд бол хятад эдийн засгийн өсөлтөндөө бас их байх шиг үлээ. За 21 оны хувьд бол за ялангуяа Европ ус Оросын албаны улсын эдийн засгийн өсөлтөндөр бол төсөөлөл бол сайжирсан. За Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн өсөлтийг бол хэвээр нь хангасан байна. За 20 оны хувьд бол харин
ингээд цаг хугацаа явах тусам юм вирусын хяналттай холбоотойгоор өөрөө төсөлдүүд бол ингээд тасарчгүй гэж муудах 20 оны өсөлтийн төсөл бол муудах юм нөхцөл хайгдсан. За түүхийн үнийн өсөлт бол бидний 6 сартай харьцуулахад бол 9 сард бол төсөлөөс бол нэлээд давсан. Ер нь бол нэг бүтээгдэхүүн тус бүрээр нь харах юм бол 3-10 хувиар бол энэ жилийн дундаж үнээр бол давсан гэсэн төсөлтэй. За эх оны хувьд бол хэдийгээр ингээд үн бол экспортын үнийг бол бид нар нэлээд консерватив байдлаар буурна гэж авч үзээд төлбөрийн цэцийн төсөлийг бол нэг 500 сая орчим долларын ашигтай байхаар энэ төсөлийг бол хийж байна. За гадаад орчин дээр сэргийлэл яаж явж байна гэхээр харах юм бол за нэгдүгээрс нь бол та бүхэн Google Mobility Index-ээс харах юм бол хөл хөдлөн бол нэлээд сэргэж байна. За гэхдээ хөл хөдлөн сэргэсэн нь өөрөө юу та холбоотой юм гэхээр зэрэг эргээд бас хөл хөрөний одоо дэглэм суларсантай холбоотой. Гэхдээ хөл хөрөө бүрэн суларч чадчихна үгүй бол бас үгүй. Ерөнхийдөө нэг тийм дискрет шинж чанартай сулруулаад буцаагаж чангасан, сулруулаад чангасан ийм нөхцөл байдалтай болоод явж байгаа. Тэгэхээр зэрэг энэ вакцины гарах хүртэл энэ хандлага бол ерөнхийдөө явах юм шиг. За нөгөө талдаа идэвхтэй хувьд ямар үзүүлэлтүүд байна вэ гэхээр за дэлхийн худалдаа бол экспорт импорт болон эргэлтийн хувьд бол сэргсэн хандлага бол 6 сар сайжиглэгдэж байгаа. За худалдаа олдчихсан бас эргээд сайжирсан PMI бол нөгөө 50 нэгж байгаа түвшинд бол эргээд ирсэн юм зүйл харагдчих. За хамгийн одоо энэ эрг хүлээлтэнд ялангуяа тэр нөгөө дэлхийн одоо томоохон гүйцэтгэх цахирлуудын судалгаан дээр эрг хүлээлт үүссэн шалтгааныг юу гэж хэлж гэнэ үү гэхээр нэгдүгээр энэ ковидын кейсүүдтэй одоо илэрсэн кейсүүдтэй харин одоо тэрийг удирдах ийм арга барилаа бол дэлхийн нэг төр ерөнхийдөө олж байна гэж үзэж байгаа. Тэгэхээр зэрэг цааш бол илүү тийм үр ашигтай удирдлагууд явж байгаа. А нөгөө талдаа вакцин бол бас нэлээд гарах хугацаа бол ойртож байна. За энэний цаана юу яригдж байгаа нөхөр зэрэг тэр ийм хангалттай нийлүүлэлтийг имийг одоо хийдэг компаниудын судалгаа бол их сайжирч байна. Энэ л бол их сайн байна гэж хэлж байгаа. За нөгөө талдаа нөгөө herd immunity гэж ярьдаг. Immunity тогтоох байдал ерөнхийдөө ямар байна вэ гэхээр зэрэг хамгийн одоо тийм гутран хувилбараар нь авч үзэхэд хүртэл ерөнхийдөө энгийн одоо өвчлөөгд насанд хүрэхдээ энэ ханиадны вакциныг хийхээр хэмжээнд бол байж чадхаар байна гэж үзэж байгаа. Харцгүй өөдрөгөр авч үзэх юм бол бүр хүүхдийн одоо ханиадны вакциныг хийлгэхдээ төвшөнд одоо тэндээс дархлаа тогтоох төвшөнд бол хүрч магадгүй байна гэсэн юм ирээд төсөлүүд яваад байгаа нь бас нөлөөлөд байна. За хашин дээр нөлөөлж байгаа гол хүчин зүйлийг харах юм бол нэгдүгээрс бол энэ оны одоо сүлийн хагас бол нэг өнгөрсөн оны мөн үеэс нэг 6-7% сулрахлын төвшөнтэй бол суларсан байна. Энэ төвшөндөө бол байхаа ийм төр байдлаа одоо сүлийн үеийн нөхцөл байдлыг харах юм бол нэлээд тийм хэд хэдэн ирэх хүчин зүйлүүд бол бий болж байна. Тухайлх юм бол юу вэ гэхээр за засгийн газар Монгол банк хоёр бол энэ гадаад үрийн дахин санхүүжилтэн дээр бол нэлээд хамтарч ажилласан. Зээл зэргийн байгууллагуудтай нэлээд ортож ажилласан. Хөрөнгө оруулагчтай бол тулсан ийм онлайн уулзалтуудыг нэлээд хэрэгжүүлдэг хийж байгаа. За энэний хүрээнд ялангуяа ковидын ийм эрсдэл үргэлжилж болцсохгүй 2021 оны тэгээд бүр муугар одоод 22 оны энэ хугацаанд Монгол улсын гадаад төлбөр тооцоон дээр учирч болцсоо томоохон төлбөрүүд дээр бол арга хэмжээг авч байгаа нь өөрөө бас ийм татан нөхцөл байдлыг бол үүсгэж байна. Ялангуяа 1.5 тэрбум долларын үрийнд бол 600 саяг нь бол дахин санхүүжүүлсэн. Гэхдээ яг өнөөдөр ийм хүнд эдийн засгийн нөхцөл байдлын үед бол 12 оны тэр хүн дээр эргээд гаргаж чадж байгаа нь бас амжилт гэж хэлж байгаа. Нөгөө талаасаа Монголын эдийн засаг, Монголын одоо энэ хэрэгжүүлж байгаа бодлого дээр хөрөнгө оруулагч нар тэгээд дээрээс нь зээлч хэрэглэн байгууллагууд эргэлтэндээ хэвээр хадгалж байгаа нь бол тэгээд энэ дээр тогтж байгаа хүүг нь харахаар зэрэг бас ихтгэл бол байна гэж бол харж байгаа. Тэгэхээр зэрэг энэ ханшинд нөлөөлж байгаа гол хүчин зүйл бол энэ оны үед энэ гадаад эрхлийн сулрал бол өөрөө сөрөг нөлөө нь бол харагдаж байна. За эх оноос бол сулрах хурдан багасч байгаа гэж тав харагдаж байна. За энэ нөлөөлж байгаа хүчин зүйл нь бол экспортын үнийн төсөлт бол хэцүү сайжирсан байна. Гадаад эрх 21 оны 2 дугаар үеэс эхлэн сайжирж байгаа нь бол ер нь нөлөө үзүүлж байгаа. За тэгээд 21 оны сүүлээс эхлэн бол тогтворж байгаа ийм хандлага байгаа. За ийм төсөлийг бол бид нарыг нэгдсэн тоцоо судалгаан дээр бол авч үзсэн. За ингээд эцэст нь дүгнэхэд ерөнхийдөө өнөөгийн эдийн засгийн байдлыг харахад ерөнхийдөө гутлан байдал бол буурч байна. Гэхдээ тодорхой ус байдал бол цаашаа хэвээр үргэлжилж байна гэсэн юм ерөнхийдөө үлдэх бол хийж болохоор гадаад болон дотоод талаас.
За 21 оны оноос энэ эрг итгэл бол дангаарч байгаа. За тэгвэл бидний одоо энэ сүлд ингээд Монгол банкны хувьд бол ялангуяа төсөл 20 оны эдийн засгийн өсөлтийг бол сүүлийн 2-3 үеэр дараалаад ирэх хэд муутгах төсөл хийсэн. Тэгэхээр энэ бол өөрөө юутай холбогдож байна вэ гэхээр бидний хүлээжсэнээс энэ ковид одоо ковидын нөлөө бол жоохон удаан үргэлжлэж байгаа гэж үзэж байна. За инфляци бол харьцангуй тогтвортой байх. Бид нар зорилттой бол хангаж чаднаа гэсэн мэдээлэлтэй байна. За ковид-19-ийн эдийн засгийн үзүүлэх энэ нөлөө нэмэгдэж байгаа хугацаа нь бол сунжиж болцгүй эсвэл бол цаашаа байгаа. За уул уурхайн салбар бол 3 дугаар хэрэглээсээ сэргэн. За санхүүгийн зах зээл дээр анхаарах ёстой нь 3 асуудал нь их үсрийн долларчд. За нөгөө талаа зээлийн доллар долларчд буурж байгаа тавцж байгаа. За хэдийгээр санхүүгийн зах зээл болохоор Монгол банкнаас энэ зээлийн бүтцийн өөрчлөлтийг бол хийж байгаа боловч энэ арга хэмжээ дуусах үед энэ зээлийн чанар бүтэх зээлийн хугацаа хэлэх ёстой бол өндөр байгаа учраас энэ зохицуулалтаас гарахдаа маш зөөлөн гарах ийм шаардлага бол тулгарч байгаа. За гадаад орчны хувьд бол түрүүн хэлсэн за та бүхний хүлээлттэй ч бас нийцтэй байна. Нөгөө талаас хамгийн чухал юм энэ ковидын нөлөөллийг тохиолдлуудыг хэр үр ашигтайгаар хэмжлэндээ байлгаж чадах уу, вакцин ямар хугацаанд гарах уу, эмчилгээ хэр үр дүнтэй байх уу гэдгээс дэлхийн нийтийн бол энэ сэргэл бол хамаарах арга. За нөгөө талдаа бол яг уу энэ зээлч зэрэгэл бол бас тийм буурах эрсдэл бол бас яг огт байхгүй гэж бол хэлэхгүй. Хэдийгээр бол одоо энэ эргээд өөрөө энэ Монголын эдийн засгаар монголчуудын энэ хэрэгжүүлж байгаа бодлого хэр одоо тогтвортой нийцтэй зөв хариу үйлдэлтэй байж